Сайн байцгаана уу? Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэндээ амлсан ёсороо босон явдлынхаа бичлэгийг хүргэх гээд ингээд сууж байна. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэндээ Alicia Novara гэдэг охины талаар ярьж өгөх болно. Энэ охин маань 2019 оны 9 сарын 15-ны өдөр гэрээсээ алга болсон ийм кейс байна. За энэ охин маань болохоор аутизм гэдэг өвчтэй байсан. Ээж нь алга болсныхан дараахан олон нийтэд ярилцлага өгөхдөө энэ талаараа дурдсан. За тэгээ бичлэг эхлэхийн өмнө би та бүхэндээ аутизм гэдэг ямар өвчин байдаг талаар болон мөн аутизмтэй хүүхдийг гадуурхахгүй байх уриалгын талаар хэдэн зүйл ярих гэж бодсон юм. За дэлхийн нийтээрээ жил болгоны 4 сард аутизмтэй хүүхдийг ойлгох, найзлах, нөхөрлөх, гадуурхахгүй байх гэсэн уриалгатай аян явд юм байна. За тэгэхээр аутизм гэдэг нь ямар өвчин бэ гэхлээр хүний тарих мэдрэлийн хөгжилд ямар нэгэн эмгэг үүссэн тэр эмгэгтэй байвал одоо аутизмтэй гэж тооцогддог юм байна. За тэгээд дэлхийд даяараа эрдэмтэд аутизм гэж яг юу вэ гэдгийг нотолж одоо хүртэл чадаагүй олон эрдэмтэд янз бүрийн зүйл дэвшүүлсэн байдаг. Гэхдээ одоо хүртэл нэг шийдэлд хүрч чадаагүй байдığım байна. За аутизмтэй хүүхдийг болохоор хөгжлийн бэрхшээлтэй гэж андуурдаг. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань тусгай ангилалд явдаг. Аутизм нь болохоор ямар зүйлүүд илэрх вэ гэхлээр олон нийттэй, олон хүмүүстэй байх газар байх дурггүй. За тэгээд олон хүмүүстэй газар хит их чанга ярьдаг, өөрийнхөөрөө байдаг, тэгээд дотогшоо, ичимхий ерөнхийдөө ийм шинж тэмдгүүд илэрдэг юм байлээ энэ өвчнөд. За тэгэхээр миний хэлэх гэж байгаа уриалга нь болохоор аутизмтэй хүүхдүүдтэй илүү найзлаарай, дотно яг л жирийн хүүхчиг харьцаараа тэд магадгүй илүү танаас ч илүү сэтгэж магадгүй. Ер нь бол дэлхийн сууд ухаантай хүмүүсийн бараг тал хувь нь аутизмын өвчтэй байсан гэж ярьдсан билээ. Тэд бол онцгой сэтгэдэг хүмүүс юм байна. За тэгээд өнөөдрийнхөө гол сэдв рүү орцгоё. Alicia Novara охин нь болохоор 2019 оны 9 сарын 15-нд Америкийн Аризона мужаас гэрээсээ алга болсон. 2004 оны 9 сарын 20-нд төрсөн. За тэгээд алга болох үеэрээ 14 настай байсан. 5 хоногийн дараа 15 нас хүрэхээр байсан. За тэгээд ээж нь болохоор Jessica Nunes гэдэг бүсгүй байсан. За тэгээд аав хоёр дүүгийнхаа хамт гэртээ амьдардаг байжээ. За тэрээр их хөөрхөн ухаантай хамгийн дуртай хоол нь McDonald's идэх French fries болон жижигхэн nuggets идэх айгүй дуртай, бүр хүнд нэг дуртай бол гэж байдаг штэ. Гадуур гарахлаараа л ер нь тэрийг авч иддэг тийм хүүхэд байсан байна л та. За тэгээд тэрээр байнга гэрээсээ гараад байдаггүй, олон хүнтэй газар байх дурггүй. Яагаад гэвэл аутизмын өвчнөөсөө болдог. За тэгээд мөн тэрээр онлайн геймэнд ингээд амар дуртай, бараг донтцсон гэртээ тэрийг тоглоод байж байгаа хүүхэд байсан байна. За Minecraft гэдэг тоглоомыг илүү их тоглодог байсан гэж ээж нь одоо яриан дандаа дурдсан байна. За тэгээ 2017 оноос эхлээд зан үйлийн сургалтанд бас хамрагдаж эхэлсэн байна. Олон хүмүүсийн дунд бие яаж авч явах уу те Монголд ч гэсэн тийм аутизмтай хүүхдүүдэд хамрагдах зорилгоор тийм цэцэрлэг сургалтууд бас зөндөө байдсан байлээ. За тэрээр айгүй ичимхий тэгээд тотгошоогоо хүүхэд байсан. За тэгээд олон сургуулиудыг сольсон. Яагаад гэвэл нэг сургуульд очиод олон хүүхдтэй газар байх дурггүй. Цэцэрлэгийнхаа л хідэн найзуудтай айгүй найз байдаг байсан байна. Тэгээд хамгийн сүүлд болохоор сургуульд орсон байна. За хідэн найзуудтай болсон ч сургуульд орсноороо ихэндээ айгүй их баяртай байдаг байсан байна л та. 19 оны 9 сарын 13-нд ээжтэй би сургуульдаа явмааргүй байна гэж хэлсэн байна. За тэгээд ээж нь угаасаа өвчнийг ойлгоод ер нь байгаа байдлыг анзаархад өглөө ер нь хичээлдээ явах их дурггүй, сэргэлэн цовоо биш болсон байсан. Тэгээ ээж нь за хоёлаа тэгвэл онлайнаар сураад одоо хай скулээ төгсөе гэсэн шийдвэрт хүрээд 9 сарын 14-ний өдөр ээжтэйгээ бяцхан дээтэнд явсан байна. Ээж нь дээтэнд ураад тэгээ гадуур яваад шоколадны дэлгүүр ороод дуртай McDonald's-ийн идээд дуртай хувцас аваад үнэхээр их ад жаргалтай ээжтэйгээ нэг хоногийг өнгөрөөсөн байна. Тэгээд ээж нь болохоор охиныгоо бүхэл зүйлээр дэмждэг, өвчнийг нь ингээд илүү хүндрүүлэхгүй байхыг хичээдэг.
тэрний үндсэн дээрээ ойлгох ёстой тий. Бүхэл зүйл дээр дэмждэг байсан байна л да. За тэгээд 14-ний шөнө болоод үүрийн одоо шөнийн 1 цагт ээж нь доор кино үзээд ингээд нэг давхартаа байж исэн. Хойд аав нь унтцсан, хоёр дүү нь унтцсан. За тэгсэн чинь охин дээрээс хоёр давхраас бууж ирээд ээжигээ хараад ингээд эхлээд нэг гайхсан харцаар харсан гэн л те. Яа унтаагүй юм бол гэд. Тэгсэн чи ээж нь одоо ингэсгээ унтлаа миний охин унт гэд тэгсэн юм байна. За тэгээд охин за унтлаа сайхан амраарэ гэд өрөөлөгөө ороо явсан. За ээж нь ч гэсэн унтахаар өрөөлөгөө явсан. За өглөөний 7 цагт ээж нь өглөөнийхөө цагийг бэлдэх гээд галтгоондоо цайгаа бэлдээ байжгаад ингээд артлынхаа хаалга руу харсан чинь уртлын артлын нөгөө хауснууд чинь ингээ артлын хаалга гэж байдаг шүү дээ. Артлын хаалга руугаа харсан чинь тэр нь ингээ жоохон онгоцмсэн гинэ. Тэгэхээр нөхрийгөө өглөө дасгал хийхгээ гарсан болов гэж бодоод цай майгаа хийчээд дээшээ гарсан чинь нөхөр нь өрөөндөө байж исэн гин. За тэгээ гайхаад хийм бол гэд охиныхоо өрөөлөө орсон чинь охин нь байхгүй. Өрөөлөө нь ингээ харсан чинь лаптоп утсан байхгүй, өөрөө байхгүй. За бүх нөгөө цэнэглэгчнүүд нь байсан байна л да. Тэгээ ээж нь бүр шоконд ороод 911 рүү дуудлага өгсөн. Тэгээд стил бүр шоконд орсон хിവэрээл байсан. Тэгээд тухайн үед найзууд руу яриад хинч мэдхгүй хинтэй ч холбогдоогүй байсан. Дараагийн өдөр нь 90 хайх ажиллагаа ингээ үргэлжлээд цагдаа нар бүх поструудыг ингээ хевлээд биеийн жин өндөр тийм хуцтай гарсан марсан 90 сурвалжилж гин гэд нэг тийм постэр өгдөө штэ. Тийм зүйлүүд хаа сайгүй Америк даяараа хадаад тэгээд ээж нь өрөөлөө нь ороод ямар нэгэн захаа үлдээсэн болов гэд үзсэн. Тэгсэн чинь тэнд яг захаа байсан гараар бичсэн. Тэрэн дээр нь болохоор I run away, I will be come back, I swear I'm sorry Alicia гэж бичсэн байсан. Энэ нь болохоор би одоо ингээ явлаа. Би буцаад ирнэ. Би амлаж гин. Гэтэ намайг уучлаарай Алиса гэд гараараа бичээд үлдээсэн байсан. За тэгээд цагдаа нар нөгөө нэг гэрийнх нь гадуур 90 хайх ажиллагаа ингээд юу болсон байна гэсэн чинь охин артлын хаалгаараа гарангуудаа хашаага давхтаа болохоор тэр хавар байсан сандал ширээнүүдийг ингээд эвлүүлээд дэшээгээд тэгээд тэрүүгээр авингуудаа хашаагаараа гарсан байсан. За тэгээ ээж нь болохоор ойр хавийнхаа хөршүүдийн бүх камерыг нь шалгасан, хөршүүдийнхаа гэр доторхыг нь шалгасан. Тэгсэн чинь нэг хөршийнхаа болохоор камераас нэг ноцтой зүйлийг олсон. Тэр нь болохоор охин яг 3 цагийн үед гэрээсээ гарсан байх магадaltaй гэдэг жаахгүй. Тэгсэн чинь яг тэр үед нэг хөршинд нь ачааны том машин орж ирээд тэгээд гарахтаа охины тэр цугдаасан алга болсон тэр цагтаа яг адилхан тэр хашаанаас гараа явсан байсан. За тэгээ охины хамгийн сүүлд сошиал медиад хэдэн цагт идэвхтэй байсныг нь шалгаж үзэхэд өглөөний 3 цаг 46 минутанд хамгийн сүүлд онлайн байсан байлээ. Тэгэхээр 3 цагаас 7 цагийн хооронд тэр онлайн байснаас ээжигээ өглөөс тэр хооронд л гэрээсээ гарч явсан байх магадaltaй болж таарч байгаа байхгүй юу. За тэгээ 90 сурвалжлах үйл ажиллагаа үргэлжилсээр охины төрсөн өдөр тэр алга болсон өдрөөс 5 хоногийн дараа болох байсан. За тэгээ ээж нь тэр 5 хоногийн дотор охиноо эргэж ирэх байх гэсэн бүр амар ингээд найдвартай байсан. Миний охин эргэж ирнэ гэд. Тэгсэн чинь 5 хонсон чинь ерөөсөө ирээгүй. Тэгээд ээж нь болохоор ярилцлагандаа би охиндоо ингээд үнэхээр амар бит хоёр ярилцдаг байсан, ойлголцдог байсан. Тэгэд би ингээд охиноо гомдоосон зүйл хийсний ерөөсөө санахгүй байна. Нэг зүйл нь болохоор бит хоёр төгрсөн өдөр нь болно гэд айгүй олон юм бэлдсэн. Бүх зүйлийг нь бэлдсэн. Тэгэхэд тортыг нь хүртэл захиалсан. Тэгэхэд би болохоор нэг шийдвэр гаргасан. Стейкний газар төрсөн өдрийг чинь тэмдэглэе гэж хэлэхэд айгүй бол миний охин тэрэнд одоо гомцсон болов уу гэсэн нэг ярилцлага өгсөн байсан. Тэгээ яг үндэ би бол Америк хүмүүсийн сэтгэлгээг сайн ойлгохгүй л юм л та. Охин яг тийм зүйл дээр гомдоод явхаар тийм сэтгэлгээтэй байсан юм болов магадгүй аутизмтай учраас эмзэг нөгөө нэг бодолтой байдаг байж болох л ээж нь ямар ч гэсэн нэг миний талаас бол тийм л зүйлэнд одоо гомдож явхаар л юм болсон доо. Яг алга болсон өдөр нь бит хоёр үнэхээр аз жаргалтай байсан гэж байгаа байхгүй. За 2019 оны 9 сарын 19-нд болохоор нөгөө дүүгийнх нь найз нь болохоор цагдаа нарт нөгөө мэдээлэл өгсөн ойрхон байдаг ойрхон нэг парк байт юм л та. Тэрэн дээр нь болохоор ихчийг нь харсан, найзынхаа ихчийг харсан нэг 40 иргэм насны тийм шивэстэй нэг залуутай уулзаа зогсож исэн гэсэн мэдээлэл
өгсөн цагдаад бас тэрүүгээр яг тэр өдөр нь ойр хавар явж исэн хүмүүс бас нэг тийм мэдээлэл өгсөн юм билээ. Гэхдээ цагдаа нар яг үр дүнтэй шийдэлд ингээ хүрч чадаагүй юм билээ. За тэгээд ээж нь охиныхоо төрсөн өдрөөг өнгөрснөөс хойш амар сэтгэлээр унаад тэгээ гэхдээ тэр буцаж бууж өгөөгүй хаа сайгүй ингээд зарлал нааж тэгж явсаар ирсэн. Тэгээ ээж нь зарлал наагаа явж байхдаа өсвөр насны хүүхдүүд гадаа хар тамхи хэрэглээ, тамхитад арх ууцсан байхыг нь хараад бас амар сэтгэлээр унсан. Миний охин ингээ явж явах үедээ гэж бодоод амар сэтгэлээр унаа санаа зовсон. За цагдаагийн байгууллагч гэсэн ерөн сурвалжлах үйл ажиллагааг явуулаад постэр наасаар л байсан. За 2020 он гарлаа. Охин алга болоод 3 сар боллоо. Яг пандемик эхлээд бүх зүйлүүд ингээд зогсож локдаунд орж эхэлсэн. Тэгээд бас охиныг ерөн сурвалжлах үйл ажиллагаа ингээд удаашраад эхэлсэн. За тэгээ аутизмтай хүмүүс нь болохоор сонин содон зүйлд амар донтох амар энгийн үзэгдэл юм байна л та. Тэгээд охин нь онлайн геймд бүр амар донтчихсан байсан. За тэгээд он гараад 2020 оны 1 сараас ахгуулаад 3 сарын хүртэл ерөн сурвалжлах үйл ажиллагаа удаашрж ямар ч үр дүнд хүрээгүй учраас 2020 оны 3 сард ээж нь болохоор нэгэн төрийн бус байгууллагатай хамтарч нэгэн зүйлийг зохион байгуулсан. Энэ нь болохоор Anti-Predator Project гэдэг хүний наймаатай тэмцэхэд зориулагдсан ашгийн бус тийм газар юм байна л та. За тэгээд энэ үйл ажиллагаанд болохоор 30 яг ийм зүйлтэй тулгарсан 30 хүүхдийн амийг аварж олсон. Тэгээд 100 гаруй гэр бүлд тусалсан ийм том ашгийн бус одоо байгууллага байсан байна. Jessica гэдэг ээж нь болохоор одоо хүртэл энэ байгууллагатай хамтарч ажилласаар байгаа юм байна. За тэд бүх интернет девайсуудыг history-г одоо үзэн шалгах одоо тийм шаардлагатай болсон. Гэтэ тэрэнд нэг зүйл сад болсон. Яа тэгвэл охин болохоор өөрийнхөө лаптопыг тэгээд өөрийнхөө утсыг хоёулын нь аваа явуулсан учраас энийг шалгах боломжгүй тийм асуудал тулгарсан. За тэгээд дараагийн шалгах болох зүйл нь болохоор ямар платформ ашиглаж хүмүүстэй чатлсан тэрийг нь олох байсан. За тэгээд энэний эцэст болохоор тэр зүйлийг нь олсон. Энэ болохоор Discord гэдэг платформ байсан. Та нар мэдж байгаа яг пандемикийн үед нөгөө Among Us гэдэг нэг тоглоом байсан шүү дээ. Тэрүүгээр тоглохдоо Discord-ыг ашиглаад хүмүүс хоорондоо ярьдаг. Бас Among Us-ыг тоглохгүйгээр нөгөө хоорондоо чат бичиж болдог тийм платформ байдаг те. За тэгээд энийг охин ашиглаж тоглоомуудаа тоглодог байснаа нийлэрсэн. За тэгээд энэ байгууллага нь болохоор охин зүгээр хин нэгнтэй ярилцгаж дотоод сэтгэлээ ингээд уудалж найзтай болох гэж л гэрээсээ гарсан байх магадaltaй. Магадгүй тэр Discord дээр нэг хүнтэй танилцаад тэрнтэйгээ уулзгаад гарсан байх магадaltaй. Яагаад гэвэл тэр I will come back гэж хэлсэн те. Тим таамаглалыг ер нь бол дэвшүүлсэн. 2019 оны 9 сарын 4-нд охиныг алга болохын хэд хоногийн өмнө тэрээр нэг найз руугаа Discord-оор бол бичсэн байт юм байна. Тэр найз нь мэдүүлэг өгсөн. За тэр нь болохоор 20 настай Oregon гэдэг залуу байсан. За тэгээд охин түнд би Xbox-оо зарсан. Одоо найз залуутай болмоор байна гэж хэлсэн байна. Дараа нь эрэгтэй найз руугаа бас би Калифорниа явнаа. Чи хамт явах уу гэж асуусан байсан байна. За мөн найзууд нь охины талаар ярихдаа бид ерөөсөө ойлгодоггүй айл үед үнэн айл үед худлаа яриад байгааг нь гэж мэдүүлсэн байна л да. Одоо үед эцэг эхчүүд хүүхдээ сошиал орчинд хянахаа ер нь бол болсон. Аюулгүй үднээс өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Тэгж байж хүүхдээ юу хийж байгааг мэдэж орчин үеийн хүл нийлүүлж алхах боломжтой гэд энэ төрийн бус байгууллага одоо тэр байгууллагын хариуцж авсан ажилтан маань бас энэ үйл ажиллагааныхаа үеэр хүмүүс сануулж хэлсэн байна л да. За тэгээ аюулгүй байхын тулд хүүхдүүдэд сошиалд хянахын тулд хэд хэдэн аппликейшнуудыг хүмүүс маань бац татаж болох юм байна. Та нарт үзэж байгаа хүмүүс маань бас хэрэг болж магадгүй. Нэгдүгээр нь болохоор Kids World Pro гэдэг аппликейшн. Би энд нөө зургийг тавьчих. Энийг үнэтэй авт юм байна. Энийг авснаар болохоор хүүхдээ сошиалаар юу үзэж харж байгааг нь ер нь бол хянж болт юм байна. Айгу зүгээр надад санагдлаа. Одоо ер нь бол том хүний сайтууд, янз бүрийн зүйлүүд бол ямар ч насны хүмүүс орох боломжтой болсон шүү дээ. Яг үүндээ айгүй аюулгүй бус. Таны хүүхэд дүүнэр юу хийж байгааг бид нар ерөөсөө мэдэхгүй. За тэгэхээр нэгт ийм аппликейшн байт юм байна. Хоёрт
Net Nanny гэдээ бас ийм аппликейшн байт юм байна. Хоёулаа үүнтэй хоёулын гар нь татснаар хүүхдийнхаа ямар сайт руу хэдэн цагт орсон байх боломжтой гэдгийг хянж болт юм биш үү. За гэхдээ бас энэ байгууллагын мэдгэж байгаагаар болохоор энэ нь бол 100% бол баталгаатай гэж хэлэхгүй, ямар ч байсан үр дүнтэй гэж одоо зөвлөж байгаа юм бэлээ. Энэ зүйлүүдийг хүүхдээ юу хийж байгааг мэдхийг хүсэх юм бол ер нь топ арга нь бол түүнтэй маш сайн ярилцах, юу нь болж байгааг, юу болохгүй байгааг, за бүр сонирхолтой үүднээс амар шүүгээд ингээ яриад хас гадна нэг тоглоом тоглож байхыг харангуудаа тэгж болно шүү дээ. Өө энэ ямар сонирхолтой тоглоом бэ? Энэ дээр яг юу гардыг, яадын чи юунд нь болоод энэнд үнэхээр дуртай байдیں۔ Тэ. За тэгээл нөгөө хүмүүстэй ярангуут нь энэ яг ямар хүмүүсийн гэдэг юм уу те. Тийм нэг сонирхолтой байдлаар хүүхдийгаа ингээд хянах юм бол иймэрхүү эрсдэлтэй асуудлаас бас сэргийлж чадах байх гэж бодож байна. Энэ болсон явдал маань ер нь бол гэмт хэрэг гэхээсээ илүү аюул том сургамж, тэгээд хүмүүсийг бас ийм зүйлтэй бити ухраасаа гэсэн үгнээс энэ болсон явдлаа ер нь бол тэгээд та нартай хүргэж байна. Охины ээж болохоор TikTok дээр нэг хаяг нээсэн. Хаягийг би энд харуулъя. За TikTok-ийнх нь хаяг нь болохоор Find Alicia Narova гэдэг нэртэй юм байна. Та нар бас дагаад тэгээд охины талаар юу болсон талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл бас авч болно те. Хэрвээ Америкт амьдардаг бол охины талаар мэдээлэл энд тэнд харж байсан бол бас энэ хаяг руу ч юм уу мэдээлэл өгөх боломжтой. Учир нь одоо хүртэл одоо 2022 оны 4 сарын 18 болж байна те. Одоо хүртэл ерөөсөө охин олдоогүй байгаа. Ямар ч сураг ажиг байхгүй. Тэгэхээр одоо хүртэл ерэн сурвалжлах үйл ажиллагаа явсаар л байна гэсэн үг. Яг нөгөө Монголын нөгөө сэрж мэдгийн охин бидэн штэ. Одоо хүртэл хайсаар байгаа. Яг тэр охинтой надад төстэй юм шиг санагдсан. Гэнт хаалга болоод яг уу энэ охин бол өөрийн хүслээр одоо ингээд гараад гэрээсээ гараа явцсан байна л та. Гэхдээ ээж нь бол үнэхээр их шаналж байгаа юм билээ. Зөндөө олон бичлэг видео хийж уйлж тэгэж амар хэцүү. Тэрийг нь үзээд бүр ингээд сэтгэл амар шимширсэн тохин удахгүй олдоосай л гэж найдаж байна. Одоо дөнгөж тэр үедээ болохоор 14 настай байсан. 2006 онд төрсөн гэдэг чинь одоо 16 нас хүрэх гэж байгаа юм шүү дээ. Охины тухай ингээд мэдээлэл өгсөн хүмүүст нь $20,000 шагналтай хэмээн одоо тэр төрийн бус байгууллага Anti-Predator Project-аас ингээд зарласан байгаа юм байна. Одоо хүртэл та хэрвээ Америкт амьдраад энэ охины талаар зургийг нь харж исэн эднэр бол ингээд мэдээлэл өгч болох нь шүү дээ. Америкч амар том болохоор аль мужид нь хаанч ингээд байж иж магадгүй шүү дээ. Мэдээж нөгөө нүксүү бүх юмар нь шалгасан болоод одоо хүртэл ингээд олдохгүй байгаа байх л та. Тэрнээс биш миний өмнөх болсон явдлын бичлэгүүд дээр ерөн сурвалжлах үйл ажиллагаа гээл ойгоос ч юм уу энэ тентхийн газраас ингээд ямар нэгэн цогцуудыг олсон тийм болсон явдлуудыг би ярьж исэн. Охин ер нь бол амьд байгаасай л гэж найдаж байна. Бичлэгийнхаа сүлд болохоор би өөрийнхөө ер нь бол бодлыг хэлдэг байгаа. За тэгэхээр миний бодлоор болохоор охин яг сошиалор нэг хүнтэй танилцаал тэгээл нөгөө хүн нь ингэн тэгнэ гэд магадгүй тэрнээс болоод тэр хүнтэйгээ ч юм уу уулзах гад гараа явсан байж магадгүй. Яг ээж нь бас таамаглаж байгаагаар тэр бол магадгүй гэж бодож байна. Тэгээд бас аутизмын өвчтөе хүмүүс чинь айгүй онцоор ингээд сэтгэдэг гэж тэгжсэн. Тэгэхээр яг яасан болоо гэдгийг нь бол сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан та нартай ер нь бол хандаж хэлэхэд хүүхдүүдээ сайн ерөөсөө тэр өвчин хамаагүй штэ. Хүүхдүүд ерөнхийдөө тоглоомд их донтох явдал их байдаг. Тэгэхээр тэднийг сайн хараарай. Тоглоом гэлтгүй одоо бүх л сошиал платформуд ингээд нээлттэй байна. Хүүхдээ юу үзэж харж байгааг, юу тоглож байгааг амар зөв байдлаар, эерэг байдлаар найзлаад юу болж байгааг ингээд харж мэдэж ингээд багтаа ингээд цаагаараа ингээд хянжгаарай л гэж би бүр амар хэлмээр санагдаж байна. Сошиал медиа хэдий хүнийг хөгжүүлэх зүйл дээр айгүй мундаг байдаг ч гэсэн хор уршиг бас ихтэй. Тэгэхээр ийм зүйл дахиж битээ ингээд тохиолдосоо бүр ингэж алуу болж молдгоо маа гэхэд ямар нэгэн муу зүйл хүмүүс битгий тохиолдосоо гэсэн үүднээс за тэгээд бас аутизмтай хүмүүсийг ойлгож найзлж байгаарай. Тэднийг битгий гадуурхаарай гэдэг
уриалгатай өнөөдрийнхөө бичлэгээ ингээд дуусгаж байна. Миний бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Дараагийнхаа болсон явдлын бичлэгээр эргээд уулзъя баяртай.